Уу юу вэ? За тэгээ арай өглөөний мэнд, өдрийн мэнд, оройн мэнд. За тэгээ ямар ч би өнөөдөр ингээд Рэлээ анх удаа ингэж оруулах гэж тэгээд яг ямар rail вэ гэвэл ундаанууд хоёр ундаагийн танилцуулга байгаа. Болохгүй байна. Тэгээ ямар тааж аймар гоё ундаа мундаа эднэр авсан байгаа. Тэгээд та нарт харуулах гээд байж байна. За арай гэж тогтоолоо. Тэгээд ер нь бол ундаанаас эхэлье гэж бодож байна. Үс мэс жоохон арцаацсан байна. За тэгээ ямар тааж нэг ундаа ууя. Одоо та нарт харагдаж байгаачлан одоо яг энэ талд байгаа. Тэгээ нөгөө талд нь энэ. Surprise иймэрхүү ундаа. Даа юу. Энийг бол хүмүүс бүгдээрээ мэднэ. Одоо яг энэнийг одоо ийм лазер хувь болгосон гэсэн үг. Тэгээ амт нь яг Coca-Cola гэх. Аймар гоё. Тэгээ би ээж маань энийг авсан тий. Тэгээ яг баги бигүү хоёр ингэж хийгээд идэв штэ. Яг тэр ундааны лазер хувь. Би энд 10-аас 10 оноо өгнө. Яагаад гэвэл энэ бүр аймар гоё нөгөө нэг юм жимсний амтад хийжүүлсэн ундаа гээд ингээд бичсэн байт юм лээ. За хоёр дахь төрлийн ундаа бол миний ундаа байгаа. Юм бай. Why why базал аа тийм why база гайхуул гэдэг шиг би ч гэсэн гайхуулж юм заа. Чих шиг гээд аймар юу тэр үгээ баян хэлж байна би. Тэгээд бас Y базын энэ ундаа ийм лазер хэлбэрээр болсон юм лээ. Тэгээд энэний Coca-Cola нь бас байсан. Би тэгээд лимоныг нь авсан. Лимон ямар амттай юм бол? Яг юм. Энэ бас энэ хоёр угаасаа яг гоё адилхан амттай, дээрээс нь гоё юм байна. Энэ зүгээр нөгөө нэг лимонтой. Гоё. За тэгээ ямар дэж энэ wipe маань 10-аас 10. Тэгээ Дайо маань 10-аас 10. Тэгээ бүгдэнд нь баярлалаа, баяртай. Баяртай. Bye. Тэгээ би яаж байхад анх удаа ингээд reel оруулж байгаа болохоор жаахан юм лээ л та. Тэгээ 2 минут ирээл үү? Энэ гоё юм байна. Би лимонтойг амсаж үзэж байгаагүй. Sorry. Энэ манай найз. Тэгээ би ингээд Pinkie Pie болчихъё гээд түр ингээд авцсан. Тэгсэн чинь аваад ирчих. Sorry. За тэгээ баяртай. Нэр ингэсэн баяртай. Bye.